За, сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, өнөөдрийн хичээлийг шинэ нэрийн сургуулийн физикийн багш Бадам, за боловсролын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан Алтансүх миний бие хамтран хөтөлж явуулнаа. Сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлтэй холбоотой туршилт бэлдэж ирсэн байгаа багш нь та бүхэн одоо үүнийг маш анхааралтай үзээрэй. Өнөөдрийн туршилтанд хэрэглэх зүйлс маань болохоор цэвэр усны сав, дотроо устай, ийм соруул, хоосон сав, шар буюу ийм агаарын бөмбөлөг, шар хэрэг болно. За, багш нь усныхаа савыг энд ингээд цоолоод нүх гаргасан байгаа. За, энэ нүхээрээ соруулаа оруулаад соруулаа энэ нүхээрээ энэ савтай усандаа хийчихнэ. За, одоо энэ одоо яг ямар байдалтай байгааг маш сайн ажиглаарай. За, багш нь ийм үлгээсэн шаараа ингэж эргүүлээд доторх нь гарахгүй, агаар нь гарахгүй болтол нь эргүүлээд савтай усан дээрээ үүнийгээ байрлуулъя. За, одоо юу болж байгааг маш сайн ажиглаарай. За, энд энэ саванд байсан ус энэ рүү яаж ингэж ивлэгдэж орсон бэ? Юунаас болсон гэж бодож байна? Энэ одоо шааранд байсан агаар савтай усанд одоо даралт үзүүлсэн гэсэн үг үү? Яг үнэн. Энэ дотор байсан агаар маань энэ сав руу шилжиж орохдоо энд байсан усыг шахаад энэ сав руу юулсан гэсэн үг байна. Энэ шааранд байсан агаар энэ сав руу ороод тэгээд одоо усыг дараад тэгээд ус маань ийшээ ивлэгдчих үү. Тэгж ойлгож болох уу, тийм? За, шааранд байсан агаар тэгвэл сая энэ усыг ингээд дараад ийшээ оруулчлаа, тийм. Тэгвэл одоо энд ангид байгаа агаар ер нь бид нарт бусад зүйлд ер нь даралт учруулдаг юм болов уу? Учруулдаг байж магадгүй. Хэдүүлээ нэг туршиж үзье. За, багш нь энийг үзүүлэхээр та хэдэд ийм бумба буюу ийм байна угаалгын өрөөнд болон гэр ахуйд хэрэглэдэг эд зүйлс тогтоодог, гэр ахуйн хэрэгслүүдэд тогтоодог шүү дээ. Бас тоглоом тогтоодог, машины шилэн дээр бас тоглоом тогтоож байдаг ийм хумцар хаймран ийм зүйл авчирсан байгаа. За, тэгвэл энийг би энэ дээр ингэж тавиад татаж үзье. Чөлөөтэй татаж чадчих. Тэгвэл би энд орох байгаа агаарыг ингээд шахаад нэг талаас нь сайн шахаад ингээд дарчих агаарыг нь багасгаж байгаа гэсэн. Доторх агаарыг нь багасгаад ингээд татаад үзье. Татагдахгүй юм, тийм ээ. Үгүй чи ингээ бол маш хэцүү байна. Агаар нь шахагдсан болохоор. За, тэгвэл энийг би ингээд татаж байгаа юм чинь мэдээж энийг би тодорхой хүчээр татаж байгаа гэсэн үг. Тэгвэл энийг ямар хүчээр татаж байгаа вэ гэдгийг мэдэхийн тулд би хүч хэмждэг динамометр гэдэг багажийг энийг та бүхэн мэднэ шүү дээ. Динамометр гэдэг багажаар татаад үзье. За, одоогийн байдлаар 30 ньютон хүртэлх хүчээр татаж байна. Салаагүй л байна. За, тэгвэл энэ бумбыг маань ийм хүчээр татаад байхад салахгүй байхад нь яг юу нөлөөлж байгаа юм болоо? Та нар юу гэж бодож байна? Энэ одоо бомб маань агаар доор агааргүй болоод тэгээд одоо сорогдож гин гэж ойлгож болох уу? Яг тэгэж сорогдож гин гэж бол ойлгож арай болохгүй байх. Мэдээж агаар нь багасч байгаа. Дээрээс нь бас агаар дарж байгаа. Тэгвэл яг энэ маань яг ямар хэмжээтэй байгаа юм бэ? Энэ агааргүй байгаа нь яаж яах вэ гэдгийг багш нь туршиж үзнэ. Мэдээж та хэдэд туршиж үзэж байгаа учраас хоёр өөр хэмжээтэй бомбыг харьцуулж туршиж харуулъя. За, харьцуулж үзье. За, энэ том талбайтай бомбаа багш нь энд ингээд масс хэмждэг, татдаг багажаар хэмжиж үзүүлье. За, энэ динамометроор татаж болох боловч эндээс заалтыг нь уншихад жоохон хэцүү байгаа учраас багш нь ийм дижитал масс хэмждэг багажаар хэмжиж үзэж байгаа. Тэгвэл энийг татаж байгаа хүч маань ямар хэмжээний ямар масстай ачааг өргөхтэй тэнцүү ойролцоо байна вэ гэдгийг нь үзэхийн тулд ийм багажаар хэмжиж үзэж байгаа шүү. За, үзэхээсээ өмнө багш нь энд багажаа ингээд нойллуулаад эндээс ингээд татаж үзье. Ямар хүчээр татахад. Энэ салж байгаа вэ гэдгийг хэмжиж үзэж байгаа гэсэн. За. За. За 10.7 килограмм гэсэн үг тий энэ татахад. Килограмм 10 10.7 килограмм. За дараагийнх нь жижиг, арай жижиг толгойдыг нь татаж үзье. Энийг өргөхөд одоо 6.3 кг гэж багаж маань зааж байна. Саяын туршилтыг хэрхэн хийсэн бэ гэдгийг тайлбарлаж өгье. За энэ том жижиг хоёр талбайтай бомб авсан байгаа. За энийхээ талбайг тооцож үзэхдээ диаметрийг нь аваад дотроо бас ингээд агааргүй юм хий байгаа хэсэг байгаа учраас энийх нь талбайг нь хасаж өгнө. Том тойргийнхоо диаметрээр талбайг нь бодоод голдоо агаар байгаад байгаа талбайгаа хасаж өгөөд яг наалдаж байгаа хэсгийн талбайг гаргасан гэсэн үг. Энэ томьёогоор. Энэ талбай олдог PR квадрат гэсэн томьёогоороо яг энэ наалдсан энэ нарийн хэсгийн талбайг гаргаж өгсөн. Тэгээ ингээ хэмжихэд том бомбны маань яг ширээ том бомбны маань ширээтэй яг шүргэлцсэн талбай нь болохоор 12 ойролцоогоор 12 см квадрат, жижигийнх нь 6.8 см квадрат байсан. За энэ талбайгаа метр рүү шилжүүл энэ талбайг метр квадрат руу шилжүүлж үзэхээр ийм байгаа. За тэгвэл бидний хэмжсэн массаар хэмжсэн утгаа хүч рүү шилжүүлэх юм бол хүч нь томыг татаж салгасан хүч маань 107 ньютон хүч, жижиг бомбыг татаж салгасан хүч маань 60 ньютон хүч байсан ойролцоогоор. За энүүгээрээ энэ даралт тооцоолдог томьёондоо орлуулад бодож үзэхээр том бомбны 1 см квадрат талбайд 8.8 ньютон хүчээр үйлчилсэн. Харин жижиг бомбны 1 см квадрат талбай бүрт нь 8.8 ньютон хүчээр үйлчилсэн. Энэ хоёр маань адилхан гарч ирсэн. Тэгвэл даралтын энэ нэгжийг нийт нэг хувийн сантиметр квадрат гэсэн нэгжээ паскал руу хувиргаад үзэнгүүт 88,333 паскал байсан. Тэгээд энэ паскалыг бид гектопаскал буюу 10-ын -2 зэрэгт рүү шилжүүлээд үзэхээр 883 гектопаскал гэсэн даралт байна гэж бидний хэмжилтээр гарсан байна. Тэгвэл энэ бидний саяны туршилтаар хэмжсэн даралт маань яг үнэн байна уу үгүй юу гэдгийг багш нь барометроор хэмжиж харуулъя. Гар утасны аппликейшн дээр маш олон хэмжих багажууд байж байдаг. Багш нь энд барометр гэсэн багаж татаж суулгасан байгаа. За одоо ингээд яг энэ өрөөнд одоо яг ямар агаарын даралт байгаа вэ гэдгийг хэмжиж үзэж байна. Яг одоо энэ ангид 883.6 гектопаскал даралт байна гэж энэ дээр яг одоо хэмжиж байна. А тэгэхэд бидний тооцоолсон маань мөн яг адилхан 883, жижиг дээр нь 882 гэсэн 82 гектопаскал гэсэн утга гарсан байгаа. Тэгэхээр бидний яг дөнгөж сая энд хэмжсэн хэмжилт маань яг энэ гар утасны аппликейшнаар агаарын даралтыг хэмжиж байгаадаа яг таарж байна гэж хэлж болох нь. За сая энэ талбай дээр ингээд багш та гаргалаа шинэ тоог тооцоолоо томьёолоо тий. Ширээтэй шүргэлцсэн хэсгээ агаартай хэсгээс хасаад зөвхөн шүргэлцсэн хэсэг дээрээ дарж байгаа даралтыг ньютоноор ингэж томьёолж гаргаж ирж байна тий. Энийг зүгээр одоо хүнд ойлгомжтой хэлбэрээр ямар хүчээр энэ талбай дээр дарж байгааг нь илэрхийлж одоо хэлбэл өөр одоо илэрхийлэх нэгж нь юу гэж болох вэ? За энийг ингээд татж байгаа маань 6.3 кг гэж гарсан шүү дээ. Тэгвэл тэр маань яг ямар хэмжээнийх юм бэ гэдгийг та бүхэн мэдэрч үзье гэвэл айл болгонд байж байдаг 6.5 6 кг-тай ойролцоо зүйлс юу вэ? Тэрийг өргөж үзэх хэрэгтэй. А багш нь та хэдэд одоо 5 литрийн устай савыг өргөж үзүүлье. За энийг та хэмжиж үзье. За тийм. За өргөлөө. За 5.7 кг яаж байгаа юм тийм ээ энэ савтай ус маань. Тэгвэл бид энийг ингэж өргөж татчихсан маань энэ савтай ус өргөжснөөс ингээд хэрвээ та хэд ингээд татаж үзэх юм бол хүнд байгаа мэдрэмж та хэдэд төрнө гэсэн үг байна. Тэгэхээр одоо энэ талбай дээр л ийм хэмжээний ачаа одоо жин дарж өгч байна гэж ойлгож болох уу? За энэний энэ яг шүргэж байгаа шүргэж байгаа хэсгийн талбай. Шүргэж байгаа талбай дээр яг ийм. 6.3 кг ачаа өргөж байгаатай адилхан хэмжээний агаар энэ дээр дарж байгаа гэсэн. Тэгж хэлж болно гэсэн. Тэгвэл одоо эндээс харахад 6.8 см квадрат талбай дээр тий энэ хэмжээний ачаа 6 хил орчим ачаа ийм багахан талбай дээр дарагдаж байна гэж ойлгож болох юм тийм. Тэгвэл одоо энэ том талбай бол бүр хоёр дахин илүү болоод явчих юм. Одоо тэгвэл хүн дээр ч гэсэн энэ их даралт одоо бид нарт бас дарж байгаа гэсэн үг үү тий? Тийм. Тийм. Тэгвэл одоо тэрийг бид нар яагаад энийг мэдрэхгүй байна гэсэн үг үү? За сая би туршилтаар 1 см яг энэ өрөөнд байгаа 1 см квадрат талбайд 883 гектопаскал даралт учруулж байна гэж хэмжсэн шүү дээ. Тэгвэл энэ агаар маань яагаад бидний биед мэдрэгдэхгүй байна вэ гэдгийг нотлохын тулд багш нь та нарт өөр нэг туршилт үзүүлье. За энэ туршилтыг та бүхэн гэртээ яг одоо хийсэн ч болно. Та бүхэнд зөвхөн ийм шилэн аяга жижигхэн хэмжээний цаас хэрэгтэй. Аягаа дүүртэл нь ус хийнэ. За энэ цаасаараа шилэн аягтай усаа бариад цаасаараа тагаллаа. Алгаараа дараад хөмөрч. Саяын туршилтан дээр одоо сая ингээд доош нь харуулж та шүү дээ. Энэ ус яагаад ингээд доош асгарахгүй цаас ингээд тогтоод байна. Саяын туршилтан дээр маань аяган дотор байгаа ус маань мэдээж хөндийн хүчний үйлчлэлээр доошоо татагдаж байгаа дэлхий рүүгээ. А гэвч эндээс ингээд цаасаар тагалчихангуут асгарахгүй байсан. Тэгэхээр энэ цаасыг доороос нь агаар түлхэж байгаа учраас ус маань асгараагүй гэсэн үг. Энэ туршилт нь агаар маань биеийн бүх гадаргуугаас гаднаас нь жигд даралт учруулдаг гэдгийг нотолдог. А тэгвэл энэ өрөөнд маш их хэмжээний агаарын даралт байгаа боловч бидний биеийг тал бүрээс нь жигд дарж байна. Жигд дарж байгаа учраас л бидний биед тэр даралтын зөрүү нь мэдрэгддэггүй гэсэн. Одоо энэ байгаа ангийн хувьд агаарын даралт маань 883 гектопаскал байсан шүү дээ. Бид нар туршилтаар хэмжсэн, багажаар хэмжиж үзсэн. Тэгвэл энэ хэмжээс маань өөр өөр газарт байгаас хамаараад өөрчлөгддөг болов уу? А мэдээж өөрчлөгдөлгүй байх юм. За энийг би сая энэ асуултанд хариулахын тулд би энэ дээр та бүхэнд нэг зүйл харуулъя. Цаг агаарын мэдээ бид нар өдөр болгон үзэж байдаг тийм ээ. Цаг агаарын мэдээн дээр тухайн өдрийн агаарын температур, за мөн үүршилт, за салхины хурд, за мөн агаарын даралтын хэмжээг бас ингэж харуулж өгдөг тийм ээ. За одоо энэ дээр Говь-Алтай аймгийн Алтай хот, Улаанбаатар хот хоёрын одоо агаарын даралтын хэмжээг энэ дээр харуулж байна тийм ээ. Агаарын даралт Говь-Алтай аймгийн Алтай хотод 812 гектопаскал, Улаанбаатар хотод агаарын даралт 900 гектопаскал гэдэг. Хоёр ийм өөр ялгаатай тийм ээ. Тэгэхээр тухайн газар орон өөр өөр агаарын даралттай байна гэдэг нь сая таны өөр чи асуусан асуултан дээр энэ дээр харагдаж байна тийм ээ. За энийг би бүр тодорхой дэлгэрэнгүй тайлбарлахын тулд би энэ газрын зураг дээр за энэ үндэсний атас дээр тавигдсан Монгол орны 7 дугаар сарын агаарын даралтын дундаж даралтын хуваарилалтын зураг байж байна. За энэ зурган дээр 7 дугаар сар маань зуны улирал гэсэн үг тийм ээ. Энэ зурган дээр Алтай нуруу, Хангай нурууны энэ өндөрлөг хэсгээр агаарын даралт одоо хамгийн бага буюу 800-аас доош 750-аас доош ийм одоо үзүүлэлт энэ дээр харагдаж байна. За эсрэгээрээ нам дор газрууд дээр Орхон Сэлэнгийн бэлчээр, за мөн Дорнод аймгийн хэсэг, за мөн өмнөд говийн одоо говийн хэсэг, за мөн одоо Увс нуурын хотхор орчмоор тийм ээ. Энэ хэсгээр агаарын даралт 900 түүнээс дээш байх жишээтэй. Тэгэхээр Монгол орны энэ одоо газар орон бүрт агаарын даралт харилцан адилгүй эндээс харагдчих тийм ээ. За дараагийнх нь нэгдүгээр сарынхаа өвлийнхийг нь аваад үзье. Нэгдүгээр сард агаарын даралт ямар байна вэ гэдэг ингээ харьцуулаад харъя. Бас л мөн ялгаа байхгүй. Нөгөө Хангай нурууны оргил, ноён оргил хэсэг, за Алтай нурууны оргил хэсгүүдээр агаарын даралт хамгийн бага буюу 800-аас доошоо. За мөн агаарын даралт ихтэй хэсэг нь нөгөө Дорнод аймгийн зүүн хэсэг, за мөн Орхон Сэлэнгийн бэлчээр, за мөн Увс нуурын хотхор орчмоор хамгийн их даралт буюу 950-аас дээш гектопаскал үзүүлэлттэй. Би эндээс ингэж харж байна л да. Улаанбаатар маань яг тэр нэг ягаар усан голын хэсэг буюу 850-аас 900 гектопаскалийн бүсэд байдаг юм байна тий. Тийм. Тэгэхээр бидний саяны туршилттай таарж байгаа юм байна шүү дээ. Саяын бид нар хэмжээлжсэн бол 883 гектопаскал гэж гарсан тийм ээ. За тэгвэл энэ 1-р сарын агаарын өвлийн агаарын одоо дундаж температурын зурган дээр Улаанбаатарын агаарын даралтын хэмжээ бол тохирч байна гэсэн үг тийм үү. За эндээс юу гэж дүгнэх гээд байна вэ гэхээр агаарын даралтад нөлөөлж байгаа зүйл бол нэгдүгээр гадаргын өндөршил байна. Тийм ээ. Гадарга өндөрсөх тусмаа агаарын даралт багасж байна, буурч байна. За гадарга намсах тусмаа агаарын даралт ихсэж байна гэдэг нь энэ дээр хоёр зурган дээр хоёулан дээр нь харагдаж байна. За дараагийнх нь нэг нөлөөлж байгаа зүйл нь бол агаарын температур тий. 7 дугаар сарын агаарын температурыг харахад 7 дугаар сард бол зуны температур агаарын температур их өндөр байна тий. А тэгтэл энд агаарын даралт дээд тал нь 900 түүнээс дээшээ, доод тал нь 750-аас доош орж байгаа жишээ. А өвлийн агаарын даралтыг ингээ харьцуулаад харах юм бол арай илүү тий. Ерөнхийд нь ингээ аваад үзэх юм бол их даралт нь 950-аас дээшээ гараа авчиж байна. За бага даралт нь 800-аас доош орж байгаа шээ. Ингээ харахаар өвөл зуны даралтын ерөн температураас шалтгаалаад өвлийн нөхцөлд агаарын даралт арай илүү байна гэж эндээс харагдаж байна тийм үү. За тэгэхээр түрүүний өөрийн чинь асуудаг асуултанд агаарын даралтын хуваарилалтанд температур, газрын гадарга, за агаарын массын шилжилт зэрэг нөлөөлж байна. За ялангуяа энийг тодруулаад хэлэх юм бол агаарын даралт одоо газрын гадарга өндөрсөх тутам буурч байгаа нь түрүүнд харагдсан. Өөрөөр хэлбэл бүр тодорхой хэлэх юм бол 100 м өндөр тутамд 10 гектопаскалаар агаарын даралт буурч байна гэдэг нь эндээс харагдаж байна. Тэгвэл энэ үзүүлэлтийг ашиглаад ямар нэгэн тооцоололд ашигладаг уу? За бололгүй яг уу. Одоо түрүүнд цаг агаарын мэдээр эргээд очъё. За одоо Улаанбаатар Говь-Алтай аймгийн Алтай хот хоёрын агаарын даралтын зөрүүгээр тооцоолоод саяын одоо өгсөн өгөгдлийг харж байгаад хэдүүлээ Улаанбаатар хот Алтай хот хоёрын өндрийн зөрүүг нь тооцоолж болно гэсэн үг. За энийг би одоо энэ дээр харуулъя. За Улаанбаатар хотын далайн түвшнээс дээш одоо өндөрт орших дундаж өндөр нь одоо 1300 м гээд энэ дээр өгөгдсөн байна. Өгөгдөл нь тийм ээ. За тэгвэл одоо энийг хэдүүлээ агаарын даралтынхаа одоо зөрүүгээр өндрийнх нь ялгааг бодолтыг харъя. За Улаанбаатар хотын агаарын даралтыг бид нар 900 гектопаскал гэдэг авчихсан тийм ээ. Дундаж нь тийм. Тий дундаж нь. За Алтай хотын агаарын даралтын дундаж нь 812 гектопаскал байна. За тэгвэл энэ хоёрын агаарын даралтын зөрүү нь одоо яг Улаанбаатар хотоос Алтай хотын агаарын даралтыг хасахад 88 гектопаскал гарч байна. За түрүүнд бид дурдсан тий 100 м өндөр тутамд 10 гектопаскалаар агаарын даралт дунджаар буурч ийн гэж буурдаг аа гэсэн зүй тогтол байсан тийм ээ. А энийг ашиглаад бодох юм бол нийтдээ 100 м-д 10 гектопаскал юм бол 88 гектопаскал нь хэд юм бэ гэдэг ингээ бодох юм бол 880 метрийн зөрүү гарч байна гэсэн үг. Тийм. Тэгэхээр нэг ёсондоо одоо яг Улаанбаатар хот маань өөрөө 1300 метрийн өндөрт далайн түвшнээс дээш дунджаар 1300 метрийн өндөрт оршдог юм бол Алтай хот тэрнээс дээшээгээ 880 метрийн өндөрт буюу далайн түвшнээс дээшээ 2180 метрийн өндөрт оршиж байна гэсэн тооцооллоор гаргаж иж болж байна. Даралтын зөрүүгээр нь өндрийг нь ойролцоолж. Тий, даралтын зөрүүгээр нь өндрийг нь олж байна гэсэн. Бидний энд гаргасан энэ 2180 м гэсэн энэ үзүүлэлт маань одоо газар зүйн өөр хүснэгтэлсэн мэдээлэл дээр ч юм уу яг Алтай Говь Алтай аймгийн Алтай хотын дундаж нь яг далайн түвшнээс дээш тэдэн метрт байна гэсэн үзүүлэлт дээрээс харьцуулж тулгаж бас шалгаж болох байх тийм болно. За энэ харьцуул одоо энийг шалгаж үзье. За энэ хүснэгтэн дээр бол Монгол орны 21 аймаг хотуудын одоо агаарын даралтын дундаж даралтууд өгөгдсөн байна. За мөн хамгийн эхний энэ баганад оршиж байгаа өндрүүд нь энд өгөгдсөн байна. За эндээс Алтай хотыг ингээ аваад үзэх юм бол 2181 метрийн өндөрт оршдог гэсэн юм тоо. Тэгэхээр саяын бидний бодолттой одоо таарч байна, ойролцоо гарч байна тий. Тэгэхээр ингэж ойролцоо юугаар бодож болох нь гэсэн үг юм байна. За сурагчид маань та бүхэн одоо энэ самбар байгаа өгөгдлийг хараад уулын өндрийг бас агаарын даралтын зөрүүгээр тооцож болно гэдгийг харж байна. За энэ дээр бол уулын бэлд агаарын даралт 1054 гектопаскал байна. Уулын оройд 1014 гектопаскал байгаа бол энэ уулын харьцангуй өндөр хэд вэ гэдгийг саяын энэ жишгээр бас тооцоолж бодож олж болно гэсэн үг байна, тийм ээ. За. Би нэг юм асуух гэсэн. Одоо онгоц жишээ нь яг одоо бид нар далайн түвшнээс дээш 11 мянган метрийн өндөрт явж байна, 10 мянган өндөрт нисэж байна гээд радар дээрээ мэддэг шүү дээ. Тэгвэл тэрийг магадгүй энэ даралтын зөрүүгээр тооцоолж өөрөө үздэг байх тий. Тийм болно. Ер нь бол одоо хүн өөрөө одоо биеэрээ очиж чадахгүй, багаж бариад очиж чадахгүй өндөрт бол одоо энэ зарчмыг ашиглаж өндөр уулын орой аль эсвэл тодорхой өндөрт нисэж байгаа одоо онгоцны өндрийг энэ агаарын даралтын зөрүүгээр тооцож ингэж хялбар аргаар ингэж олдог. Ийм байна. За. За хүүхдүүд маань энэ бодлогыг та бүхэн одоо хараад тэмдэглэж аваад энийг бас бодоод өөрсдөө хариуг нь гаргаарай. Өндөрсгөсөн агаарын даралт маань буурч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ингээд яг байнга л энэ газар өндөр л бол агаарын даралт нь бага, намхан л бол эндээ ингээд ийм их байна гэсэн ойлголт байдгүй. Эсвэл ямар нэгэн зүйлээс болоод өөрчлөгддөг үү? За агаарын даралт бол байнга хувьсан өөрчлөгдөж байдаг. Нэг одоо тогтмолоороо ингээд байнга өндөр аль эсвэл нам ингэж байгаад байхгүй. За би одоо энэ дээр илүү дэлгэрэнгүй тайлбарлая. Агаарын даралтыг газрын гадарга дээр эхлээд одоо олон цэгүүд дээр хэмжилт хийгээд, за энэ цэг дээр тэдэн гектопаскал, энэ цэг дээр тэдэн гектопаскал гээд тэр олон цэгүүдээ ижил утгатай цэгүүдийг нь одоо хооронд нь холбох шугамаар одоо агаарын даралтын орон изобар шугамыг ингэж гаргаж ирээд хаана агаарын даралт их вэ, хаана агаарын даралт бага байна вэ гэдгийг тодорхойлж гаргаж ирдэг. Одоо ижил даралттай цэгүүдийг холбосон энэ шугамыг бид нар изобар шугам гэж ингэж хэлдэг. Юу ижил даралттай шугамууд тэр одоо ингэж энэ тойрж байгаа шугамууд маань бүгдээрээ даралт нь ижил байгаа гэсэн. Тий, одоо энэ шугам маань бүгд энэ одоо энэ шугам дагуу бүх цэгүүд нь ижил даралттай, ижил цэгүүд байна л гэсэн санааг энэ дээр хэлээд байгаа. Цаг уурын хэмжилтийн газруудаас мэдээгээ авч холбодог байх тий. Тэгээ энэ шугамууд маань өөрөө агаарын даралтын одоо орныг хаана ямар даралтын орон байна вэ гэдгийг тодорхойлж харуулах юм боломжтой болгож. За дараагийн зурган дээрээс бүр тодорхой харагдаж байна тий. За энд бол агаарын их даралтын орон энд үүссэн байна. За Ази тивийн төв хэсэг тийм ээ. За тэгвэл энд Японы энэ хэсэгт Японд агаарын даралтын бага даралтын орон үүссэн байна. Тэгэхээр агаар маань өөрөө бүх чиглэлд ижил нөгөө даралт учруулдаг гэж түрүүний бидний туршилтаар нотлогдсон тийм. Тэгвэл энд одоо хэвтэй чиглэлийн агаарын урсах хөдөлгөөн үүснэ. Яагаад гэвэл энд их даралттай, энд бага даралттай байгаа учраас их даралттай газраасаа бага даралттай газар руу чиглэсэн агаарын хэвтэй чиглэлийн урсгал үүсэж байгаа. Энэ маань нэг ёсондоо одоо бидний хамгийн сайн мэдэх салхи ингэж үүсэх юм одоо нөхцөлийг бүрдүүлж байна гэсэн үг. Салхи тэгвэл хоёр өөр даралттай агаарын зөрүүнээс нь даралтын зөрүүнээс нь үүдэж үүсэж байна гэж ойлгох. Хэвтэй чиглэлд үүсэж байгаа гэсэн үг юм тий. За тэгвэл дараагийн зурган дээр харъя. За ганцхан хэвтэй чиглэлд агаарын даралт бас ингэж урсгал үүсэхгүй. Мөн агаар маань босоо шугамд одоо яг их бага даралтын зөрүүтэй байдаг. Тэрнээс хамаараад их даралттай бүсэд одоо агаар маань уруудах хөдөлгөөнд орж ирдэг. Нэг ёсондоо агаар дээрээсээ доошоо дарагдаж байна гэсэн үг тий. Уруудах хөдөлгөөнд орж ирдэг. За мөн энд бага даралттай газарт агаар дээшээ өсөх хөдөлгөөнд орж ирдэг. За эндээс юу ямар үр дагавар гарах юм бэ гэдгийг одоо харъя. За их даралттай газар бол агаар уруудах хөдөлгөөнд орсноор цаг агаар тогтуун, цэлмэг, үүл багатай, цэлмэг ийм тогтвортой цаг агаар ноёлдог. За тэгвэл бага даралттай газар агаар дээшээ өсөх хөдөлгөөнд орсноор яадаг юм бэ гэхээр энд одоо агаар дээшээ өсөх хөдөлгөөнд орсноор одоо үүл үүсгэж хур тунадас үүсгэх нөхцөлийг бүрдүүлж байдаг. Ингэснээрээ тухайн газар оронд цаг агаарын нь одоо юу байдлын хувьд бол тогтворгүй байдал бий болно гэсэн үг л дээ. Тий. За ингээд түрүүнд ярьсан агаарын даралтын зөрүүнээс болж хэвтэй чиглэлийн хөдөлгөөн маань салхи үүсгэдэг гэсэн бол одоо манай оронд салхи маань ямар байдаг юм бэ гэдгийг энэ дээр бас тайлбарлаж хэлье. За манай оронд бол баруун ба баруун хойд зүүн салхи зонхилно. За энэ бол одоо манай орны газар зүйн байрлал, газрын гадаргын онцлогтой холбоотойгоор агаарын даралтын бүс тийм ээ энэ бүсээсээ шалтгаалаад гол одоо салхины чиглэл маань баруун болон баруун хойд талаасаа ингэж салхилж байдаг. За ялангуяа хаврын цагт бол эсрэг циклон одоо арилаад нөгөө их даралттай агаар маань сарниад за тэрний оронд бага даралттай агаар буюу циклон идэвхжих үед одоо салхины эрч хүч нэмэгддэг. За ялангуяа говь тал нутагт бол одоо угалз гэж. Хүчтэй салхи шороон шуурга болдог бид нар бас мэднэ, тийм ээ. За, энэ нь бол манай орны хувьд болоод ер нь Ази тивийн энэ бүс нутагт, Зүүн Ази, ялангуяа Зүүн Азийн бүс нутагт бол байгалийн одоо асар их хор хөнөөлтөй үзэгдлийн нэг болж байгаа. Сүүлийн жилүүдэд бол энэ хүчтэй салхитай өдрүүдийн тоо бол эрс нэмэгдэж байгаа. За, та бүхэн зурган дээр харж байна. Говийн одоо салхитай угалз шороон шуургыг эндээс та бүхэн харж байна. Агаарын даралтын зөрүүнээс болоод байгаль дээр салхи үүсдэг гэдгийг мэдэж авсан. Тэгвэл хамгийн анхны туршилтан дээр маань үзүүлсэн агаар маань усанд даралт учруулснаар ус маань энэгээр ийшээ эвлэгдсэн шүү дээ. Тэгвэл яг тэр зарчмыг ашиглаад бүх төрлийн гоо сайхны бүтээгдэхүүн, үнэртэй ус гэх мэт дээр ингээд энэ зарчмыг ашигладаг. Энд одоо гуурс байна. Энд нь жижигхэн юм агаар ордог хэсэг байгаа. Энэ дээр ингээд дарахад энэ дотор байгаа агаар нь энэ шингэнийгээ дараад ингээд гоожуулдаг. Үнэртэй ус ч гэсэндээ бас ийм гуурстай. Ингээд шахахад энэ хэсэгт байгаа агаар нь энэ шингэнээ доош нь дарснаар энэ гуурсаараа дээшээ шахагдаж гардаг гэсэн үг. За, тэгвэл энэ зарчмыг ашиглаад гоо сайхны бүтээгдэхүүн гэх мэт маш олон зүйл дээр яг энэ технологийг ашигладаг байгаа. Энийг цаашаа өөр юунд ашигладаг вэ гэдгийг та бүхэн судалж үзээрэй. Жишээ нь газрын хөрсөн доороос нефть, байгалийн хий олборлох, эсвэл худгийн ус гаргахад яаж ашигладаг юм бэ гэдгийг нь судалж үзээрэй. Баярлалаа. За, өнөөдрийн хичээлээр бид агаарын даралтын тухай үзлээ. Анхааран үзсэн сурагчид та бүхэндээ баярлалаа.